17 сая төгрөг чи бол 8-9 минутанд болох гэсэн үг шүү дээ. За би цагаа уучаад төртөг амт гадарч хаха явах гэж байна. Хүүхдүүд саялаа гэр авчлаа. Өгдөгөө. Хүүхдүүд өгдөгөө лагер явахаар агаар магарт гараад бит хоёр дэлгүүр жохон хэсэж өдрийг өнгөрөөд юм уу? Хоол идэнэ. За хүүхдүүдтэй гоё өдөр явчихлаа шүү. Одоо ч гэсэн тоглож өгч байгаа. Тэр мэрэгний тэр өмд нь ямар гоё таалж байгаа юм бэ? Цус өмд нь үү? Тийм. Үгүй сайн юм байна уу гэж хэлчихээ. Энэ ч гэдэг. Alright, за би гэртэ ирсэн. Манай нөхөр үсээд суулгах авчлаа. За би тэгсэн чинь хүмсэн дээр цаг авсан байхгүй юу? Би нэг хэсэг Instagram дээр айгу гэсэн газруудад цаг аваад очиж үйлчлүүлээд тэгээд review Instagram дээр хүргэжсэн л та. Тэгсэн чинь явах тусам те газрууд яг л адилхан санагдаад эхэлсэн. Яг нэг нэгнээс нь онцгойч гарч ирсэн юм байхгүй. Магадгүй би тэрэн дээр нь бас очиж чадаагүй л хаал та. Тэгэж бодоод сүүлийн үед зүгээр байрныхаа доор зүгээр энгийн салонд те цаг аваад үйлчлүүлж байгаа. Хүмүүсийн очиж үйлчлүүлдэг те тэр энэ гоё гэж санал болгож байгаа газар байна л да. Тэрэн дээр нь очиод үзэхээр маркетинг дээр айгүй сайн одоо мөнгө зарцсан. Дараа бол цэвэр ах уу, идэл чиргэлж байгаа нэг удаагийн зөөлс, багаж хэрэгслээ ариутгах байгаа байдал энэ төр яг л адилхан чанарын шаардлага хангахгүй л харагдаад байна. Тийм учраас зүгээр байрныхаа доор дахиад цаг авчлаа. За хумсаа яаж янзлуулах вэ? Орой би валет үзэх хэрэгтэй найзтайгаа. За үсээ гоё шууч хийл гэж бодоод байна. Нийг тэгж ороож мороож янзлахгүй. Энэ үсээ ингээ ороодсан байгаа. Тэгтээ уг хэсгийг нь яг драй шампу хэрэглээд ингээ буцаад гоё сэргэжтгэв л дээ. Гэхдээ баяр үе миний арьс ямар гоё хагаад байна. Өчтөр арай юу хэрэглэлээ. Нарны төсвөргөл уруулаа өнгөлөл гарсан шүү дээ. Бүр онцгой гоё хагаадах ч юм. Active дээр бол AJB AJ-гээ хэрэглээл. Тэгээд Hydrating Essence Serum тос түрүүчихсэн шүү дээ. Миний арьс яг нэг янз бүрийн юм хэрэглээд янз бүрийн асуудал үүсчихдэг л дээ. Тэгтээ ингээд арьсаа гоё байхыг харахгүй шүү. За алцгааных яах вэ? Нүр ама бодаад үсээ янзлаад балет руу явцгаая. Зэвэрлэгчдэр DHC cleansing oil. Энэ миний ихтэй хэрэг амьдралдаа хэрэгжилжсэн хамгийн хурдан нүдний будаг арилгадаг тийм тос зэвэрлэгч бүр. Супер хурдан арилгадаг. Одоо ингээд зарим тос зэвэрлэгч чинь нүдний будаг ингээд арилгадаг ч хууддаг шүү дээ. Эсвэл ингээд бүр огт арилгадаггүй ч юм. Мелтдаун хийгдэг шүү дээ. Аюу сайн бай. Хасан бай нүдэн нилийн хүн дээр буддаг, тэгээ тодор буддаг огтуд урдхан шиг ингээд нүдэ ингээд
олон дахин ингээд хүн ашиглаад юм ингээд cleansing water ч юм уу тий ашиглаад нүд тас ингээд эмзэгшээд улайгаад тэгээж хохорсож морсоод идэв чинь тий тэгээд идэв охтоод байвал дээжсэн шүү маш хурдан арилгадаг шүү. Өмнө нь хөөсөрдөггүй юм bubble free хэрэглэдэг байсан. Одоо харин хөөсөрдөг cleansing foam-ыг нь хэрэглэж байгаа. Аа энэ мэдрэмж амар гоё. Нүрээ юм бодсон байж байгаа л дараа нь цэвэрлэхэр ёо. За нүрээ бодсон. Franklin AG их айтайхан байгаа 805%-тэй. Хит их биш. Тэ? Тэр ялангуяа би тоны сорив 19 хэрэг стил байгаа. Хүмэн дуусчих. Уг нь хүүн шингээгээд гарчдаг юм. Гэтэ зүгээр түрхчих бас болно. Ямар ч ялгаагүй. Ирүүдөөд шана хэсгэр жоохон биржих гэдэг. Одоо яг батг бол биш. Зүгээр жоохон биржих гэдэг. Тэр хэсгэрээ. Энэ төрхөд өч. Ерөнхийдөө цагаан батгтай жоохон арсан биржих гэдэг начиг. Тэгээд батганы цоривтай байх юм бол бас цайруулж өгнө. Шингээчлийн ардаас нь Avene Thermal Spray Water. Би энэ усыг чийгшүүлэх зорилгоор ч юм арсыг одоо улайл багсах зорилгоор ч юм тэгж бол түрхгүй зүгээр эмчлэх зорилгоор түрхээд байгаа. Гол нь яг энэ усан дотор хүн очиж хэвтээд экзема, бисраза эмчлээд байгаа байхгүй юу? Дотор нь очиж хэвтээд гүр би бас цэвцэн. Бисраза экзем байхгүй ч гэсэн гоёясан. Би яг нүрэн дээр бисраза экзем байхгүй ч гэсэн одоо батг гарахаас сэргийлээд арьсаа гоё эмзэгшлтэй сэргийлээд одоо хамгаалж үүж байгаа гэсэн. За би доктор Жигийн Red Blemish Essence зүрхчээ чигшүүлээд усан чиг энийг түрхчихэд бол сайн чандрын sheet mask-ны доторх essence гэдэг чинь тэрийг үрлэгүүгээр одоо гаргаж ирж байгаа түрхчих байгаа юм шиг тэгж мэдрэгдээд байгаа. За одоо нэг имчилгээ түрхэн. Тэр юу вэ гэхэлэр миксүний тонер болон хурай паудер хоёрыг би хольж түрх гэж байна. Миксүний коллаген гэдэг. Надаа витамин С нь бас байгаа. Витамин С-ийг би тоонд яг энэ тонертэй нь хамт нэг хэсэг яаж хэрэгэлсэн, хольж хэрэгэлсэн, бас тонер падтай нь хамт шингийгээд маск болгож тавьж бас хэрэгэлсэн. Тэгээд одоо коллагеныг нь хэрэгэлж эхэлж байгаа. Би сая гартаа тонероос нь аваад алхам дээрээ зүгээр л тэгээ нөгөө паудра тагийн авангууд юм хошуутай. Тэгээд доош нь жоохон хийж өгвөл гараараа найруулаад гол нь тоонд нөөрө маш шингэн гуужуулах найрлаггүй зүгээр юм хайдрейтин тий байвал маш гоё юм билий сайн зөгцөж өгдөг. Би яг ингэж хэрэглээд зурм батганы сорвин дээр нэлээд амжилт үзүүлсэн учраас би ер нь бол ийм одоо арга техникт их дуртай болоод байгаа. Ингээл коллаген төрөгч. Зум болохоор би батганы сорвин дээр неожини микро эссенс тэгээд неожини витамин С-тэй паудер эсвэл шүү дээ тэрнтэй хамт түрхсэн батганы сорив маш айтахан болсон. Ай крем дээр нь болохоор Avene Derma Absolute Retinol тусыг түрхч өрөө олж байгаа мэт тийм үс. Төхнө тусыг бол алгасаж болохгүй. Арсыг чангалах нөгөө хүчлэнээс сэргийлж өгөх тийм найрлагатай учраас Бана багийн Coming Carry энэ тас өдөрч юм. Мэдхгүй нэг юм. Clean өдөрхэд байгаа юм шиг санагдаад байна. Гэл хэлбэрийн бүтсэн амин гоё та нар харах юм бол almost like jelly. Батг гарахгүй байгаа нэг таалагдчих байгаа. Ямар ч өнөргүй. 30 seconds on and 5 seconds rest. And now on to the бэлтгэлээгээ дуусчлаа. За нэг жоохон юм мэдчихье. Би сая Pinterest-дээс нэг dessert гэхүү, brunch гэхүү, breakfast гэхүү нэг юм хөрх юм харсан. Тэрийг хийж идэ. За нэг юм зүгээр тавган дээр банана дундуурын цусээ тавих хэрэгтэй. Манад ганцхан ийм банана байна. Бүр харалцсан. Манай хүмүүс ялангуяа баг хүмүүс тавтай.
Тэгээд гэрт ингээд банана байхгүй байхлаэр банана байхгүй ингээд амар уруулаад идэх хгүй юу. Тэгээд аваа тавьчихар идэхгүй. Тэгээд ингээд хадлуулаад ингээд. Банана гаш тэгээд тэрийг ингээд дундуур нь ингээд зүсээд хуваагаад тэгээд дээр нь тарга касхна. А манад ийм тарга байна олон жимсний. Би энд амар дуртай. Энэ яг нөгөө нэг Орсын дэр үе бидний жоохон байхад иддэг байсан нөгөө цэнхэр дөрвөлжин яугурт дээр чинь яг тэр их гамттай. Үндэхтэй амар миний харсан зурагнаас хамаагүй. Ugly харагдах гадтай байна л да. Тэгтээ яах вэ? За тэгээд дээрэс нь ийм flax seed ч юм уу, sunflower seed ч юм уу өөртөө байгаа тийм шин тийжэл сайтай seed асгах хэрэгтэй. За надад flax seed байна. Монголоор юу штэ? Майлангын үр штэ энэ чинь. Энэ бүр омега 3-аар жинхэнэ баялаг. Энийг дээрэс нь. За тэгээ дээрэс нь жоохон самар тавьчий. Манай дим самар байна давсгүй. Самарнаас жоохон тавьчий. Би кашу дуртай. Almond дуртай. Аа хушхан тесттэй дургуй. Хушаа тахгүй. Нэг хийхгүй яагаад гэхээр бас самар ч нэгэн таагалуулах гэдэг нь шүү дээ. За тэгээ жимс тавих хэрэгтэй байхгүй. Жимс манад юу лээ? Мандрин лээ. Тэгэхээр мандрин дээрээс нь зүгээр бутлаад тавьчий те. Энэ жижиг өөрхөн мандрин байна. Нэг нэгээрээ 2-2-аараа. За тэгээ тавгаа аваад. За бэлэн болсон бүтээгт хүмүнд байна. Оригинал зургийг бодвол жоохон царамтай тэгтээ. Яг л хэрэгтэй юмнууд байна л да. Тарагтай, банантай, самартай, мандринтай. Айгуу тийм гоё зохицол байна. Намаа гоё юм бэ. Холо хийчээд аяга угаачаа суужин Алло гэд брэнд идэг штэ. Йога хувц те йогийн хувцсны брэнд байгаа. Гэхдээ сүүлийн үед те энгийн одоо чөлөөт хувцас, кашмир те нолор хувцас, гутал за скин кэр хүртэл гаргаж ийн ерөөхдөө нэлийн том брэнд болоод өргөжнө хийлж байгаа. За энэ брэнд минь Black Friday зарлжээ. Өнөөдөр би өдөржингөө тэр сейлийг нь хуч хэдийн авсан. Миний ерөөхдөө авсан юмнууд энд байж гин. А confirmed yes гэсэн гэдэг ингээд мэйл ирсэн байна л да. За ингээд би яг гоё томор нь ингээд харуулах гэсэн чинь юу яагаад юм. Заавал нэг нэгээр нь юу руу н орж ийж, дэлгүүр лөө н орж ийж харагдах болчтой. Тэгэхээр зүгээр ингээд харуулчих. Оймс авсан байна. Йогийн оймс байна. За тэгээд тонг авсан байна. Дотор офцас. За энэ хар болохлээр йогийн айгүй гоё оймс. Доороо эрдэнтэй байхгүй юу ингээд хөдлөөд гулгаад байхгүй. Тэг би энийг бол хараад исэн ашгүй нэг юм авлаа. Энэ болохоор 30 өдрийн нөгөө Alo Moves гэдэг тийм аппликейшн байдаг хгүй юу. Тэрний 30 өдрийн үнэгүй одоо дагаад хараад одоо тасгал хийх тийм их юм шиг гэсэн үг. Энэ нь дагалдаж угаасаа ирдэг. За энэ байна. Би энийг хэрэглэдэггүй. За энэ цагаан юм топ авсан crop. Beige бор өнгийн almond өнгийн цанц байна. Саарл өнгийн цанц байна. Цагаан leggings байна. Цагаан эртүүдтэй болый гэж бодоол хийсэн нэг юм finally авлаа. Саарл эртүү цус байна. Бор шорт байна. Хар юм цээж өвч байна. За тэгэхээр цагаан бас юм цээж өвч. Гэтэ миний хувьд бол угаасаа гадуур одоо гоё ганган палаж ч юм уу тийм ганган гялтгар хувц гэхээсээ илүү юм чанартай эвтэйхэн өдөр тутмын хувцас тэгэхээр тасгалын хувц байж ич би амар бүрлдэж өгдөгөө. Сайн тасгалын хувцтай байхлаа би өөрөө аягүй сайн тасгал хийдэг байхгүй. Жохон тасгал хийх нэг үнэг юм мотивацтэй тэрийг би хувцснаас их авдаг. Тэг гоё тасгалын хувцтай байх юм бол тасгалыг болс тэг хийж өгдөг. Тэгэхээр
энэ бол айгүй зөв хөрөнгө оруулалт гэж бодож байна. За за тийм байх. Өнөөдөр ч юм уу сейл уулаа. Ямар ч байсан өөртөө хэрэгтэй байсан амар байсан юмудаа авч чадсандаа маш их баяртай байна. Ирэхээр та бүхэнд өмсөж үзүүлж харуулна. За ингээд дараагийн бүтэлгээрээ уулзъя. Дараагийн влогоор уулзъя. Сайн хамраарай. Баярлалаа.